Одоо ишиг дэлгэр ингээ өндөг ухаж хараа, за харуулж байна. Ийм түүхэн өндөг ингээ хэлсэн. За угаарай, за зэрэг. Зэлгээч. Өндгөөс үүний сэтгэл ямар байна? Энэ уусан чинь нэг болгосон чинь нэг хоолой руу ороод нэг цагаан намжаад чар нь бол гоё. Цагаан аймар муухай. Бид нар бол YouTube суухдаа анх нэг та нартай хэлсэн байгаа, өдөр болгон шинэ бичлэг оруулна гэж. Гэхдээ бид хоёр ойр жоохон хичээл, ном, гэрээ ажил гэж завгүй байсан тул өнөөдөр бичлэг хийлээ. Тэр нь бол бүр энэ бол хамгийн галзуу бичлэг байлаа. Хүмүүс уугаад байдаг хоол хүнсээ ингээ манай дүү ингээд өөрийгөө зориглоод уусан бол яг үнэндээ ёстой нэрээ барахгүй заваа байна. Уг нь барвал барах л байсан. Гэхдээ угаасаа өндгийг ингээ холиод байхаар ямар байдгийг та нь би ч мэднэ. Зүгээр цагаан л амтагдана. Ойлгомжтой. Цагааны амтмаар байна. Цагаан л амтагдана. Нөгөө юу хийж байгаа нөгөө тэгээд царай авчихсан. Тэгээд шууд амлгаа хийж байж Манай тэрмэс байхгүй. Тэгээ би уг нь халбагаар авчихсан. Аа яа. Чи өөрөө хутгаад шүү дээ. За за. Bye, next видеогоор уулзъя.